сайн байцгаана өрх юм үзэгчтэй. Энэ өглөөний мэндийг та бүхэндээ дэвшүүлье. За энэ удаагийнхаа дугаараар би нэг сонирхолтой газар ажиллахаар шийдсэн. Яагаад гэх юм бол бүхэл бүтэн би энэ нэвтрүүлгээ хийгээд 8-9 жил болохдоо нэг ч удаа ажиллаж үзээгүй. Яагаад ажиллаж үзээгүй вэ гэхээр ер нь жоохон имээгээд идэв байсан. Тэгээ энэ газар бол Баянзүрх дүүргийн прокурорын газар би ажиллая гэж бодож байгаа. За сүмөр орцгоо. За сайн байна уу та? Өглөөний мэд. Гаан эрдэнэ. Эх орон телевизээс явж байгаамаа би. Тэгээд Баянзүрх дүүргийн прокурорын газар ажиллах хүсэлтэй байна. Тэгээ мэргэжил бүхэн сайхан гэдэг. За боломжлж өгье. За бичиг баримт чинь байна уу хэнэ? Байна уу тамган дээр байна. Иргэнгаа эрдэнэ гэж хүн өөртөө ч уулзах гинэ. За. Зуун 15 кг. Сайн байна уу? Орч уу. Сайн байна уу та? Өглөөний мэд. За би эх орон телевизээс явж байгаа. Тэгээд одоо мэргэжил бүхэн сайхан гэдэг нэвтрүүлгээр Баянзүрх дүүргийн прокурорын газар ажиллах хүсэлтэй байна. Манай дүүргийн ерөнхий прокурор Батбол гэж хүн байгаа. За дүүргийн прокурортой уулзаад зөвшөөрөл аваад манай дээр ажиллах болно зөвшөөрөл авах юм бол бид ажлын байрыг зааж өгөөд ажилтны хуваарийг танилцуулаад ажилуулахад татгалзах зүйл ахгүй. За. За тэгвэл хоёул Батбол дараа очих юм тий. За. Биш авах юм тий. За дараа өрөөнд нь таарчих. За тий. Харж болох уу? За сайн байна та. За өглөөний мэд. Гаан эрдэнэ. Эх орон телевизээс мэргэжил бүхэн сайхан гэдэг нэвтрүүлгээр ингээ явж байгаамаа ингээд. Тантай уулзаарай гэсэн. За ирсэн суудаа. За ингээ миний ирсэн хэрэг зорилго гэх юм бол ерөнхийдөө бол энэ нэвтрүүлгээ хийгээд 8-9 жил болсон юм. Тэгээд ерөөсөө одоо улсын прокурорын газар ерөөсөө ажиллаж үзээгүй. Яагаад тэгэхээр нэг жоохон одоо ажиллахгүй байх ч юм уу жоохон эргэлздэг байсан. Тэгээд ер нь бол одоо ажиллах цаг нь болсон. Одоо ер нь бол зориг гаргаад яваад орё. Ажиллуулж магадгүй ажиллахгүй ч байсан байж магадгүй. Хэр хүн зоригтой бол гэж нэг үг өгдөг штэ тий. Тэгээд ороод ирсэн. Тэгээд танаа байгууллага дээр ямар ч хамаагүй нэг ажил заавал хийх хэрэгтэй байна. Та юу гэж бодож байна? За нэг зориод ирсэн байна. Хоёрдугаарт бол манай прокурорын байгууллага бол бас онцлогтой тусгай чиглэлээр гүйцэтгэдэг юм байгууллага байгаа. Гэхдээ нэгэнт одоо зориод ирсэн бас манай байгууллагыг гээд ирсэн ийм хүнийг одоо бид зохицуулаад бас ажил төрөл хийх болно. Манай прокурорын байгууллага бол нэг талаас бол хүний эрхийн баталгаа болдог. Энэ эрүүг эрхийн шийдвэрлэх ажиллагаанд. За тэгэхээр бол хүний эрхийг хангах одоо байцаан шийдэх ажиллагаа эрүүг эрхийн шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдын эрхийг хангах чиглэлээр бол бас ажил хийх одоо байж болох. Оролцогчдын эрхийг хангах тийм ээ. Оролцогч нар зөвлөгөө өгөх дээр нь манай прокурорын үйл ажиллагаанд туслах энэ чиглэлээр ажил үүрэг чиглэл бол гүйцэтгэж болох хаа гэж бодож байна. Тэгээд одоо гайрт нэг прокурорын туслах ажилтны одоо ажил үүрэг гүйцэтгүүлэх юм боломжтой гэж бодлоо. Боломжтой. За баярлалаа. Ингээ танай байгууллагад би ажиллахдаа том их таатай байна. Би хичээж ажиллах болно. За ажиллая. За ингээд одоо ажил эхлэхэд бэлэн болж байна. За энд шуурга олох гэж байна. За энэ шуургад нь ороод бас суугаарай гэсэн. За сайн байцгаана уу. За ингээ жоохон гайхсан харцтай. За өнөөдөр би ингээ танаа дээр ажиллахаар болж байгаа. Тэгээд иш сууч тий. Өнөөдрийн шуурга зөвлөгөөний эхэнд та бүхэнд нэг зүйлийг танилцуулъя гэж бодсон юм. За өнөөдрийн манай байгууллагын үйл ажиллагаатай танилцахаар манай камжтай хамтлагийн дуучин Гаан эрдэнэ маань ирсэн байгаа. Гаан эрдэнэ маань өнөөдөр манай Гантлаг бот прокурорын туслах одоо ажилтнаар ажиллах ийм одоо өөр гүйцэтгэн одоо ингээд ажилдаа орох зүйтэй байх. Ингээд шуурга зөвлөгөөнөөс чөлөөлж байна. Орлогч прокурор энэ Гантлаг бот прокурор дээр нь одоо шинээр одоо туслах ажилтнаар ажиллаж байгаа Гаан эрдэнэ нарт ажил үүргийн чиглэлийн өгөөд ажил оруулаарай. За ингээд та бүхэнтэйгээ хамтарч ажиллах гэж байгаа тун их таатай байна. За тэгээ мэдэхгүй чадахгүй зүйл гарвал та бүхэн маань ингээд тусалт дэмжээрэй гэж хүсэх байна. За
Манай туслах ажилтнаар томилогдсон гаан эрдэнэ өнөөдөр ажилдаа ирсэн байна. Тэгээд манай хэрэг бүртгэн мөрдөн байцаага ажиллагаанд хяналт тавьж ажил хариуцсан хяналтын прокурор Гантлаг Батыг дагалдаж туслах ажилтнаар ажиллана. За тэгээ ажлын амжилт хүсье. За хэлний албаасаа танилцсан ган эрдэнэ. За хяналтын прокурор Гантлаг Бат. За. Тэгээд өнөөдөр миний туслах ажилтнаар ажиллах болсон байна. Өнөөдөр ажлыг эхлүүлье. За тийм. Өнөөдөр бодлогч. За. За. Прокурорын туслах маань одоо ингээд ажил эхлэх гэж байна. За яах вэ? За өнөөдөр хоёулаа энэ хэрэгүүд бол прокурорын шийдвэр гарсан хэрэгүүд байгаа. За. Эндээс энэ хоёр хэрэг бол одоо хэрэг бүртгэлийг хаасан хэрэг. Энийг одоо иргэн рүү нуцсаар яриад хэрэг бүртгэлийг хааж шийдвэрлэе гэд мэдэгдэнэ. Энэ хэрэг бол ялах дугуйт гэж шүүх рүү шилжүүлж байгаа хэрэг. Энийг доороос тоо бүртгэлээс дугаар аваад шүүх рүү хөргөж өгнө гэсэн үг. Хүнийг дуудаад хүнтэй нь одоо ялагдагчтай хамт шүүгд хөргөж өгнө гэсэн үг. Тийм. Тэгээ энэ одоохондоо энэ эдийг доошоо өргөлээд дугаар аваад тэгээд явуулчих. За. Тэгээ эргээд аваад ирнэ. За. Өдрөөс манайд ажил орох болсон юм байна тийм ээ. Тэгэхээр дүүргийн ерөнхий прокурор зүүр өгсөн байгаа. Тэгэхээр манайд ажиллаж байгаа бүх туслах ажилтнууд нууцын баталгаа гаргаж албаны нууцыг задруулахгүй байхаар ингэж баталгаа гаргадаг байна. Тэгэхээр ингээд баталгаа гаргаад ажилдаа орно. Тэгээд туслахын ажил бол бас ажил ихтэй байдаг юм байна. Эднийг яг яаж гэж юу? За энэ бүсгүйгээсээ л одоо асуун та. За сайн байна уу? За ган эрдэнэ. Чацалтлаг. За би өнөөдөр ингээд Гантлаг Батынхаа прокурорынхаа туслахаар ажилд орж байгаа нэгээд надад нэг жоохон тусламж хэрэгтэй болчиход надад тусч болох уу? За одоо яг яат юм би яг. За одоо сая Гантлаг танд хэрэг өгсөн шүү дээ. Улаан хэрэгүүдийн эхлээд хариу мэддэг дээрээ гэсэн шүү дээ. Прокурор шийдвэр гаргасан хариу мэддэг дээрээ гэсэн. Тэрийг нь та одоо эрэг уцтад залгаад прокурор шийдвэр гаргасан маань та одоо хариугаа аваарай гэж уцтаж мэддэг гэсэн. Тэгээ шүүх рүү шилжүүлэх хүний дуудаад шүүх рүү шилжүүлээрэй гэсэн шүү дээ. Шүүх рүү шилжүүлэх хэрэг хаа албан тоо тэмчээд хүний бас дуудана гэсэн үг. Дуудах. Уцаар ирээл дуудчих юм шүү дээ. Надад утасны дугаар нөхгүй шүү дээ. Хэрэгээс нь харна шүү дээ. Энэ чийс нүү? За. Залгаад дуудаад шилжүүлнэ. За окей. За би нэг зүйлийг хэлэхгүй бол ёстой болохгүй нэ. Хүнд бол яг чаддаг ажил гэж байдаг тийм ээ. Би бол уншиж чадна, бичиж чадна. За тэгээд энэ дээр бол үнэхээр миний бол одоо тархины потенциал бол хүрэхгүй. За нэг нөгөө хэлэхэд. Заашгүй. Цагаан толох бат минь. За ерөнхийдөө бол би нэг компьютертэй жоохон муу байхгүй юу? Эднийг ингээд шивж барих яаж хийх юм. Ерөнхийдөө 100-ны 70% мэдсэнгүй. За чадахгүй. Тэгээд уучлаарай. Тэгээд туслахтай болсон. Тэгээд одоо эднийг харин нөгөө эрдэд хойрлох, шүүхтэн аваач өгөх тэр ажлыг би бол хийж бодож байна. Болох уу? За болно. Тэгвэл одоо энэ цагдаагийн байгууллагаас ирсэн хэрэг материалууд байдаг. Прокурорууд ямар нэг одоо тодорхой саналтай ирдэг. Тэрийн дотор прокуроруудад хүн тусвар дээр нь одоо хуваарлж өгөөд тариалсан болох ажил байгаа. Тийм ажлыг ойлъё хөө. За тэгээд үү. За гэхдээ манай Гантлаг Батнаа бас намайг загинсангүй ёо. Ийшсэн хөлсөө үлдээл байж л. За. Тань дээр нэг хэлээ. Энэ шүүхийн шийдвэрээс ирсэн хэрэг байна. Тэгээд би энэ бас юм хэрэглээ. Шүүх шийдвэр үүсгэх газраас сонир санагдаад наач. Энэ ямар учиртай хэрэг юм бэ? за энэ хэрэг бол 11-ийн 6 дугаар зүйлийн нэг хэсэг зааснаар үлдэгдсэн гэмтэрэг байна. За энэ нь бол нааша нийслэлийн шийдвэр үүсгэх газраас манайд ирүүлдэг нь бол энд шийдвэрлсэн этгээд нь шүүхээс тогтоосон энэ 450 мянган төгрөгөөр торгох ял онгодуулсан юм байна. Тэр үлдсэн хэрэгт нь. За тэгээд
тэр 450 мянган төгрөгийг 12 сарын хугацаанд дотор төлөх ёстой байтал шүүхээс тогтоосон хугацаа. Тэр хугацаагаа хэтрүүлээд өнөөдөр чинь 19 оны 7 сар гараа явсан. Жил 2 сар гарна гэдэг олдохгүй алга болсон. 90 сурвалжлагтаад ингэж байж байгаад олдож ирсэн. Тэгээ одоо энэ хүнд яг шүүхээс хоногдуулсан торгох ялыг нь эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 5-ын 3 дугаар зүйл зааснаар 20 хайлаар солих 5-ын 3-ын 5 хэсэгт бол 20 хайлаар сольдог. Шүүхээс тогтоосон хугацааг хэтрүүлсэн одоо зайлс хийсэн бол 20 хайлаар сольдог юм. За хичнээн хугацаагаар харих уу? За 450 мянган төгрөгийг нэг хоногийг 15 мянган төгрөгөөр тооцож хоригдгийг. Тэгэхэд энд нэг 30 хоног л хоригдана. Тийм биш тий. Одоо 30 хоногийн хорих ялаар одоо торгох ял нь солигдож ингэж хоригдох юм. Шууд автоматар солигдчихж байгаа юм тий. Ерөөсөө хуулинд ингэ хэлсэн байна. За. Тий. Харамсалтай хэрэг байна да. Тийм ээ. Яста харамсалтай юм. 12 сар гэдэг чинь харин тий хангалттай хугацаа шүү дээ. За хэрэгүүд өгчлөө. За энд юу болж байна? Юу яадаг гэсэн. Энэ мөрдөн байцаагч нарт та прокурорд маань сургалт зохион байгуулдаг гэсэн бас энд суд сонирхыг шүтж шорч. Сэжтийн байцуул болох юм байна. За мөн гítэр үйлцэг хангалттай үнсэл байгаа болоод ингэж байсан. Мөрдөгчнэрийнхаа сургалтанд соороо энэ бол бас бид нэр хуулийн сайн мэдэх хэрэгтэй юм. Иргэд бид нэр тэгжээж бид нэр одоо зөв юу нь шүү дээ мэдээж. Тэгээд бас мэдэхгүй зүйлүүдээ бас мэдэж авлаа энэ дэр. Та нарыг засварчин гэж сонслоо л доо. Тий. Өөрсдөө зассан барьсан гэж нэг тийм ярьсан. Тэр нь одоо үний юм. Үнэн байлгүй яах вэ? Хагас та юун дээр хуваарлагдав? Энд дөө. Тий, одоо энэ засварынхаа элцтэй. Энд байхад би обанаас шүү дээ. Обанаас. Обанаас. Обанаас сурсан. Энийг бас улсын байгууллагууд үлгэр жишээ болгоод авчвал бас зүгээр юм байна. Ягаад тэгэхээр тий? Өөрсдийнхээ алжаал тайлах энэ нэг том талбай хэрэггүй шүү дээ. Тий, эндээс өөрсдөө тохижуулаад ингэчих юм бол бас илүү ариг гантай удаанастай олон жилдээ тийм болох юм байна тий. За сүүлийн үед ч одоо зөрчлийн хууль гээд гарчихсан байгаа. Тэгээд энийг ард иргэд бас тодорхой хэмжээгээ зарим нь мэднэ, зарим нь жоохон ойлгохгүй байгаа тий. Тэгээд энэний талаар бас та нэг жоохон мэдээлэл өгөөч гэж би бас танаас хүсэж байгаа. За энэ юм зөрчлийн хууль маань одоо хэрэгжээд 2 жилийн нүрийг үзэж байна. Энэ хугацаанд бол бас ололттой амжилттай зүйл тий, алдаа дутагдaltaй зүйл аль нь бас байна. Тэгээд зөрчлийн прокурорууд маань яадаг вэ гэхээр зөрчлийн хэрэг бүртгэлтэй олж байгаа эрх бүхий албан тушаалтнууд гэдэг маань цагдаагийн байгууллагаас гадна мэргэжлийн хяналтын байцаагч, татварын улсын байцаагч, нийгмийн даатгалын улсын байцаагч, онцгой байдал цэргийн штаб гэдэг ингээд бүр тал бүрийн эрх бүхий албан тушаалтнуудын явуулж байгаа зөрчлийн хэрэг материалуудыг хянааж тухайн шийдвэр нь үндсэлтэй эсхийг нь хянадаг байгаа. За энэ зөрчлийн хууль гарснаас хойш энэ ажлын ачаал нэмэгдүү хасагдуу ирсэн нэмэгдсэн. За бид хоёр одоо Баян зүрх дүүргийн анхан шатны шүүх хурал дээр суух га явж байна. Надад бол их сонирхолтой байна. Яг шүүх хурал хэрхэн яаж явагддгийг та бүхэндээ үзүүлэх бас ийм боломж гарлаа шүү дээ. Бид хоёр Баян зүрх дүүргийн анхан шатны хэрүүгийн иргэн шүүх хурал дээр суух гад явж байна. Одоо бид хоёрын суух гэж байгаа шүүх хурал чинь ямар учиртай шүүх хурал вэ? За өнөөдрийн одоо орох байгаа шүүх хурал бол 17 яллагдагчтай 230-аад үйлдэлтэй хулгай дээрмийн 15-аас хойш 4-5 жил үлдсэн юм гэмт хэрэгтэй байгаа. Тий. Тэг чи одоо баг
мав шинжтэй биш үү? 17 8. Ер нь бол яг юм өсвөр насны хүүхдүүд яг тэр гэмтрийг гэж бодохгүйгээр үлдсэн биеиндээ сэтгэлтэн оролцоод уруу татагдсан тэгсээр байгаад ингээд нэмэгдсээр байгаад 17 хүүхэд гэмтрийг үлдэх үедээ насан туршаагүй байсан. Одоо тэр бүгд яг насан туршилсан. Тэгээ нийт үйлдэл нь одоо 200-аар авчихсан. Тийм урал одоо. Зогч юм да. Одоо чи шилжилтийн насныхаа үеийг мэдэх үү? Ямар байсан гэдгээ? Яг одоо нөгөө зөв буруу гэж бодохгүй биенийгаа ингээл дагаад явцдаг. Тэгээд гэмтрийг зөрчлөлгөдөө явцдаг. Тий. Би ч гэсэн шилжилтийн насаас одоо ингээ бодоод үзэхээр юу яж байгаа байхгүй. Гарах үр дагаврыг мэдэхгүй. Тий. Сэтгэлийн хөөрлөөр диско ихтэй. Тэгэл нөгөө нэг болтго юм байна гэдэг юм байна гэл тэгэл шууд шуурчдаг. Олуулаа шуурчдаг бүр. Тий. Тэгэхээр бас эцэг эхчүүд маань бас одоо хүүхчийн хэрвээ шилжилтийн насн дээр төгчөөд анхаарал халамжаа сайн тавиарай. Шүүч нарчиж. За ингээд сая шүүх хуралд суулаа. Тэгээ та ялангуяа одоо энэ ах эгчнэр, аав ээжнэр, эмээ өвөө нартай л одоо энэ өсвөр насны хүүхдүүдтэй сайн анхаарал халамж тавиарай. Би ч гэсэн өөртөө бас хэлээл гэж байна. Одоо 3 сайхан хүүтэй энэ 3 хүүгээ бас тэ амьдралд энэ нийгэмд зөв авч явах. Тэр үлгэр жишээ болох тэр өөрөөрөө л үлгэр жишээ болно шүү дээ би чи. Тийм учраас одоо энэ хүүхдүүдэд сайн анхаарал халамж тавих хэрэгтэй юм гэдэг үлстэй яс махантаа тултлаа ойлголоо. Та бүхэн ч гэсэн бас сайн анхаараарай гэдгийг бас давхар хэлмээр. За ингээ шүүх хурал маань маргааш болтол бас тасалчлаа тий. За одоо хоёлаа хаашаа явах вэ? Одоо хоёлаа эндээс ажил руу орчоод тэгээд эндээс загдаа хэлцэл рүү мэдүүлэг авах ажиллагаанд орсон доо. Одоо мэдүүлэг аавна гэсэн үг үү? Тий, мэдүүлэг авах ажиллагаанд прокурор бол одоо оролцдог. Тэгээ зүгээр хараа сууж идэг юм уу яг гаднаас нь эндээс нь одоо оролцоод шаардлагатай тохиолдолд асуулт асуугаад тий. За. Өмгөөлөгчдөр бол би тичнээн хэрэг дээр тэгж ажиллаад тэгж хэргийг цагаалгасан гэж байгаа. Тэрүүгээр үнэлгээ нь өсчдөг штеп. За улсын ярлагчаар тичнээн хэрэгээр одоо юу яагаад тичнээн хүнд ялын өгсөн гэд үнэлгээ өсдөг бас тэрнтэй адилхан. Тий яг нөгөө прокурор дээр ажил дүгнэх үзүүлэлтж байдаг. Манай прокурор ч сард дээр ер нь шийдвэрлэж явах хэрэгтэй гэдэг ч юм уу. Прокурор үндсэн ажилтнууд шүүх хуралдаанд төрийн нэрийн өмнөөс ороод тэр хэргийнхаа гин бурууг нотлох бол хамгийн үндсэн үүрэг. Тийм. Тэгэхээр бид нар бол нөгөө энгийн хэрэгдэд бол одоо би жишээлбэл гэрийнхэндээ одоо хагасчлаар шилдэг прокурор боллоо гэхэл за би тэдэн хэрэг шүүгэж хилжүүлээ шийдлээ шүү. Тэдэн үнийг яллаа шүү гэдэг нь бидний одоо сайн үзүүлэлт гэх юм уу? Зөв. Тэгэж явдаг. Хэрвээ нөгөө хүн маань одоо цагаатах ч юм уу ямарваа нэгэн хэрвээ тэр хүн хэрэгээг бол шүүх хурд болохгүй шүү дээ мэдээж. Тий. Тэр хүн хэрэгийсэн учраас шүүх хурд болж байгаа шүү дээ мэдээж. Тий. Өмгөөлөгч бол тэр өгсөн ялыг зөөлөх, хөнгөрүүлэх бүр хэрэг үлдээгүй өнцгөөс харах тий. Барах. Одоо тийм чиг үүрэгтэй байд юм байна шүү дээ. За ингээд миний хамгийн дуртай цаг хэлж юм л да. Аз жаргалын цаг гэж happy time гэж байгаа. За манай прокурорын хоолны газар маань. Тий, манайхан дотроо юм сайн газар шүү дээ. Ажилтаа дотроо үйлчлдэг. Яваш гоньяш тэгтэл мантан бол зором гунда үзмийн жөөс чадсан. За ингэ сайхан хоолоо идчихсэн. Аз жаргалаар бялхчихсан. Одоо ажлыг бол жинхэнэ шожгонуулан шүжигнүүлнэ. За ич одоо юун төмөр хаалга байна. Ямар учиртай юм болоо. Тогшоод үзье. Сайн. За би өнөөдөр нөө прокурорын туслахаар ажиллаж байгаа. Ган эрдэнэ. Адан тоя. За адан тоя. Энэ ямар учиртай газар вэ? За энэ манай байгууллага эрүүг эргээ архив байгаа. Тэгээ нийт 65,000 хэрэг материал хадгалж байгаа. За. Тэгээ материал татгалт эрүүг үүсгээс татгалцсан болов
Хэрэг бүртгэлтэй хэрэг нийгээс татгалцсан материал ингээ 2014 оноос хойш хадгалагдаж байгаа. Хэрэгсгүй болсон хэрэг болохоор зэрэг 2016-аас хойш хэрэгүүд хадгалагдаж байгаа. За цайныхаа цагийн дараа нэг хэсгэн зур агаараа имсгалангаа одоо ажлын газрын хамт олонтой бас үзэгчдийг танилцуулъя гэж бодож байна. За та өөрийгөө танилцуулахгүй. За төгс жаргалууд нөө эрүүгийн тоо бүртгэл дээр ажилладаг. Тэгээ ерөнхийдөө бол байгууллагаар орж ирж байгаа нийт хэрэг бол надаар дамжиж орж ирдэг гэж болно. Ерөнхийдөө бол надаар дамжиж тийм. Дамжихгүй тийм. Тэгээ мөрдөгчдөөс бол хэрийг хүлээж авах хэрэгтэй. Хүлээж авахдаа бас зохих заавар журам хуулинд заасан үндслэлийн дагуу хэрэг доторх одоо бүрдлүүд бүрэн байна уугүй шалгаж авдаг. Ингээд шалгаж авсныхаа дараа орлогч прокурор дээр оруулж цохиулаад тэгээ прокуратуртаа хүлээлгчүүдэг байна. Одоо хоёулаа чинь ямар үйл ажиллагаатай байгаа вэ? За энэ цагдаагийн хэлцээр шалгаж байгаа хэргийнхаа хэргийн оролцогч нараас мэдүүлэх ажиллагаанд прокурор суудаг. Одоо энд бол одоо миний нэг дэлхийн бас эдрээ төвхтэй хэргийн оролцогчоос мэдүүлэг авч байгаа. Тэгээ тэрэн дээр хоёулаа суугаад мэдүүлэх ажиллагаанд оролцсон. Зөв ярьж байна. Би энэ яг өөрөө мэдчихсэн. Мэдүүлэг авах гэж. За ингээд мэдүүлгийн явцтай ерөнхийдөө танилцаад үзэхэд ерөнхийдөө нэг киноны зохиол сонсож байгаа юм шиг л надад санагдлаа. Бас амар юм шиг. Саяны хүн бол юмаа дээрэмд үлсэн юм байна. Баянзүрх дүүргийн 3 дугаар хилцсэн хамарж байгаа хүрээндээ дандаа гэр хорооллын бөгөөд тиймээ захын хорооллууд байгаа учраас бас гэмт хэргийн гаралт жоохон өсөх тийшээ хандсан байсан боловч харин энэ 19 онд бол их бас дажгүй статистикийн тоо гарсан байх шүү. Буурсан статистикийн тоо бас гарсан байгаад нь бас баяртай байна. За сая хоёулаа мэдүүлэхтэй хэрхэн яаж өгч ийн яаж хийж хянчлаа шүү дээ. Одоо энэс өөр үйл ажиллагаа явуулдаг одоо энэ хэлцтэй байгаа юу? За энэ дээр ерөөдөө мэдүүлэг авах өрөөнүүдээс гадна таньжуулах ажиллагаа гэж явуулдаг. Тэр нь яг энэ төр үйлцэн этгээдийг одоо нэг тухайн хохирогч нь шууд нэрлэн зааж идэг. Тэрнээс одоо хэд хэдэн хүмүүсийг одоо зогсоож байгаад энэ зүйлтэй тухайн жишээлбэл энэ төр үйлцэн өмнө аливаа хохирогч шууд нэрлэн зааж байгаа. Шилний цаанаас таньжуулах ажиллагаа хийдэг. Ийшээ одоо таньжуулах өрнө мөн байгаа. Энэ явж байгаа юм шүү. Таньжуулах ажиллагаа явуулж байна. Ирч болох уу? Болно бол энэ цаатлаа. Цаатлаасаа нааша хүмүүс харагдахгүй, дууд үрснэ мэдрэхгүй. Ингээд эндээсээ хохирогч таньжуулах ажиллагаа гэдэг. Одоо гэмтэр үйлцэгдэхэд шууд нэрлэн заана гэсэн үг. За гэмтэр үйлцэгдэхэд энэ тунд байна уу? Та байвал зааж тусна. Та тэр хүн ямар сотны шинжилгээг таньж мэдчихэж байна. Тэр өөрөө дээрмж явахтай хальт харсан л та энэ тал дээр юм сөрөгтэй байсан. Тэр дөрөв өртөө. За ерөнхийдөө яс таних үйл ажиллагаанд оролцчлаа гинт. За манай хас прокурорд явж байгаа шиг байна тий. За гаан эрдэнэ. За энд яг хэрхэн ямар үйл ажиллагаа яаж явагдаж байгаа вэ? Ямар мөрдөн шалах ажиллагааны дээрм хэрэг дээр өчигдөр шөнө дээрм тус хэрэг дээр яг сэжигтэй болсон хүнтэй нь адилхан царайцтай өндөр нуруу болох хувцастай адилхан хүмүүсээр таньжуулах ажиллагаа явагдаж байна. Ямар ч сая хохирогч нь бол хүний ол таньчлаа. Тэмдэглэл тусгаад камер бичлэг хийгээд тусгай бэлтгэсэн өрөөнд энэ ажиллагаа хийгээд ямар ч сая ингээд туслаа. Өөрөөр хэлбэл бид чинь нэг бас нэг давхар хяналт байж болдог. Тэгээд давхар хяналтаар энэ хэрэг дээр ирчээд таньжуулах ажиллагаанд нас оролцъё. Гол нь одоо нөгөө прокурорд ингэж оролцоод идэг шалтгаан нь ерөөсөө ганцхан шалтгаан. Нөгөө мөрдөн шалах ажиллагаа маань Монгол улсад заагдсан хууль журамд заасан үндслийн дагуу явагдаж гинөө үгүй юу гэдэг дээр л хяналт авах гэж ирчээд байгаа. Тэгээд та хэд ороод ирлээ. Харин тийм би сайн мэдүүлгэн дээр бит хоёр бас хяналт тавиад мэдүүлэг аваад хүнээс бас тэгээд явж байгаа. За баярлаа. За ажилчин саад болсон бол уучлаарай. За ерөнхийдөө энд бол таних үйл ажиллагаа явагддаг өрөө байна. Та бүхний танилцуулгатаа сонирм
байгуулга гэж бодож байна. За энэ дээр бол ингээд камернууд нэж байна. Энэ одоо би юу вэ? Манай хоёр зурлаач минь тарагдаж байна. За тэгээд энэний хувьд ханы хувьд гэх юм бол дуу намсгагч хийсэн байгаа. Мэдүүлэг авахтаа энэ сандал бол хөдлөхгүй. Яагаад хөдлөхгүй гэхээр биш үү? Хүмүүс чинь ер нь бол тийм эмоцтой ч юм уу хэрэг хийсэн хүн бас яаж ч магадгүй учраас сандал аваад мөрдөн байцаагчаа ч юм уу тэр прокурор ч юм уу цохиж унаагаа зогтох тохиолдол гардаг гинэ. Тэнгүүд ингээд шалтай нь сандлын ингээд бэлдсэн. Ингээд цаашаа ингээд харахад ер нь цаатал нь харагдахгүй. Тэгээ би өөрөө ойгоор харагдаж байгаа даа энэ чээс ерөөс. Өөрөө ойгоор харагдаж байгаа. Цааталт нь бол ямар хүн зөксөж байгаа, яаж байгаа, ээж байгааг нь бол мэдэгдэхгүй. Энэ прокурорын байгууллагын онцлог нь юу гэдэг? За прокурорын байгууллагын онцлог нь бол ер нь зүгээр миний бодлоор харж байгаа. Ер нь хуулийн зааснаас тэр энэ эмчиг бол жишээ нь хүнийг эмчилдэг гэж ярьдаг шүү дээ. Хуулийн байгууллага бол нийгмийг эмчилдэг. Зөв тийм нэрээ. Одоо энэ нийгэмд болохгүй өгөхгүй байгаа юм юу байгаа юм? Хин гэмтэрэг зөрчил үйлдээд байгаа юм? Хин гэмтэрэг зөрчил үйлдэж бус түнийг зөрчих гээд байгаа юм? Тэрэн дээр нэг талаараа үйлдсэн гэмтэрэгт нь тохирох ял шийтгэлийг оногдуулж байна. Нөгөө талаараа энэ нийгмийг гэмтэрэгээс урьдчилан сэргийл соён гээгэрүүлэх ажилд бол одоо манай байгууллага хамгийн чухал үүрэг. Хүмүүс бол яг харахтаа прокурор бол гэмтэрэг зөрчилт ингээл шалгаж шийдээ шүүхтээр нотлол явдаг гэдэг. Прокурорын байгууллагын хамгийн том зорилго бол гэмтэрэгээс урьдчилан сэргийлэх чиг үүрэгтэй. Нэгэнтээ одоо үйлдэгдсэн гэмтэргийг бид нэр ялц юм учруу одоо оноогоод явуулахдаа биш. Тэр гэмтэргийн шалтгаан өгсөн хаана байгаа юм? Тэрийг одоо талсан зогцооход юу шаардлагатай ингээд ийм ажил бол манай хамгийн бас нэг том ажил байдаг. Би сая нэг юу цом үзлээ тий. Дамжин явах цом тий. Тэр цомыг үзчихээ тэр цомын ер нь ямар учиртай цом юм? Энэ манайх Улаанбаатарын прокурорын байгууллагын дунд олон төрөлтийн спортын баг наадам болтын. Жил болгоно, жилд нэг удаа. Тэгээ 2 жилд нэг удаа орон нутгийн байгууллагын нэгжүүдийг хамруулад системийн авраг гэж их наадам болдог. За энийг ясны улсын прокуроруудын бүх одоо орон нутаг хотын прокурорын газруудын 2 жилд нэг удаа нэг наадам болдог байх нь байна. 1 жилд нэг удаа Улаанбаатар хотын прокурорын газруудын дунд нэг наадам болдог. За өмнөх жил нодон жил бол манайх прокурорын байгууллагын түүхэнд байгааг амжилт гаргасан. Зөвхөн одоо энэ спортын төрлөөр ярихад баг наадамдаа төрүүлээд цомоо аваад тэгээд их наадамдаа ороод бас цомоо авсан. 2 цом одоо шилжээ явах 2 цом үндсэндээ хоёулаа баян зүрх төр. Хоёулаа баян зүрх төр дээр байж гэсэн үг. Төр байна гэсэн үг. За үнэн нь ер нь яг ингэж хоёулынгийн цуглуулж чадсан прокурорын байгууллага байна уу? Байхгүй гэдгийг. Байхгүй гэдэг юм аа. Одоо эн чинь манай прокурорын байгууллага чи үүсгэн байгуулагдаад хэдэн жил болчих вэ? Энэ жил манай прокурорын байгууллагын 89 жил явуулна. 30 онд анх прокурорын байгууллага байгуулагдсан байт юм байлээ. 89 жилийн түүхэнд анх удаага. Тий, 89 жилийн түүхэнд анх удаага баг надад. За энийг батлна гэхэд итгэлтэй байна уу? Ер нь бол батлнаа. За хамт улаан бит хоёр маань цагдаа орох 461 дугаар анги дээр хурж ирсэн байж байна. За энэ дээр ирсэн учир нь яах юм бэ гэх юм бол яллагдагчтайгаа ер нь прокурор маань 14 хоногт нэг удаа уулздаг юм байна. Тэр үйл ажиллагаагаа бас хийх гээд ирж байна. За ийшээ ингээд цагдаа өрсөн ялгагдагчтайгаа уулздаг. Мэдүүлэг авдаг өөрөө үзэгдэж байгаа. Тэгээд бид нар ерөнхийдөө бусад хоног гаргахаар ирж уулзсан. Тэгээд заавал уулзах нь 14 хоног уулзаад санал гомдлыг аваад нэмэлт одоо мэдүүлэг авах шаардлагатай бол энд уулзаад мэдүүлэг тайлбар аваад тэгээд явдаг. Энэ бид нар эрүүгээр хэн шийдэх ажиллагааны явцад цагдаа орсон хүмүүсээ шаардлагатай тохиолдолд мэдүүлэг авдаг, уулздаг, мөн санал гомдол гаргацсан хүмүүс тэднэртэйгээ уулзаад энэ өрөөнд энэ бол ингээд тусгай доод өрсөлдөлтний хэрэгсэлтэй мэдүүлэг авахын зориултын зөвшөөрлөлт өрөө байна. Тийшээгээ үзэгчтэй нэг юм байна.
Одоо ингээ яллагч маань хүрээд ирэн тийм учраас ингээд энэс цааш бичлэгийг бас хөрөх боломжгүй гэж надад бас үүрэг өгсөн. Тийм болохоор ингээ энэс цааш болол авч болохгүй нэ уучлаарай. За тэгээ мэдүүлээ авч явах явцтай бас нэг зүйлийг мэдчих авлаа. Тэрний юу юм бэ гэх юм бол одоо энэ дээр мөрдөн байцаагч нар маань одоо энэ 461 дээр ингээ саяны шалганаас цаашаагаад одоо тэр хоригдож байгаа газар л орох ирэх байхгүй. Шүүгчнээс хүртэл орох ирэх байдгүй байдаг юм. Тэгээд прокурор бол тэрэн дээр орж ганц уулздаг субъект юм байна. Яагаад уулзж байгаа гэхээр тэр одоо хоригдож байгаа яллагдагчийн маань эрхэн зөрчигдөж байна уу? Эрүүл мэндийн байдал нь хэр байна? Тэгээ мэдүүлэг зөв явагдаж байна уу? Яаж хийж байна гэсэн бүх тал дээр нь прокурорууд маань үйл ажиллагаагаа явуулд юм байна. Тэгээ сая гант толго баттайгаа орж уулзаад нэг яллагчтайгаа мэдүүлгийг аваад ингээд цаашаа явж байна. За энэ ингээд цаашаагаа зөмөрөө бас ямар ажил байна? Тэрийг хийгээд явъя. За хана. За хоёул жоохон хурдлахгүй болоо. Нөгөө номынхаа нээлтгээс оцорлоо шүү дээ. За одоо чи нэг номын сангийн. Тий. Нээлтгүй байлгаа ерөөхдөө болоо дууссан байх хэвээр хоёлоо бас хандуу байлаа ажилтаа. За сайн байна та. Сайн байна. За нээлтнээс жоохон оцорчлаа тий. Жоохон ч байх бүр хайхтар оцорчлаа. Харин тий. За нээлтнээ сайхан болов уу? Нээлттэй ажиллаа сайхан сайхан. За. За энэ ч одоо дандаа хуулийн тухайн номнууд байна уу? Ерөнхийдөө бол хуулийн номнууд байна. Бусад холбогдлолтой бусад ном эрхийн баримт бичиг эмхэтгэлүүд бол манай номын санд бол ингээд номын сангийн одоо цогц бий байдлыг бол болгосон. За тэгээд дээрэс нь бол яг ер нь бол хуулийн байгууллагаас гаргасан бусад ном за мөн бусад шүүх болон прокурорудаас гаргасан өөрсдийн эмгэтгсэн ийм номнуудаас бол бас энэ номын сангаа бас бүгдүүлж тэр номныхоо дээжийг бол номын сандаа бол бид нар өгдөг. Би нэг зүйлийг сонслоо л да. Одоо манай прокурорууд маань манай хуулийн байгууллагад ажилладаг хүмүүс маань ер нь өөрсдөө бас ном гаргадаг гэж. Одоо манай Баян зүрх дүүргээс ном гаргасан, ном бичсэн хүмүүс прокурор байгаа юу? Байгаа. Манай одоо хяналтын прокурор Гандлага Бат гэж прокурор шин залуу прокурор. За энэ маань бол нэлээд хэдэн ном тохиолдод бол цувралууд бол гаргаж бичсэн байдаг. Энд байгаа юу? Энд байгаа. Одоо өөртөө бас байгаа учраас өөрөө бас номын хандлаар. Тэгээд номын сангийн нээлтгээд яаралаад исэн хүн байна шүү дээ. Гант толго бат маань. За манай гант толго батынхаа одоо шинэ авьяасыг бас тав хүндээ бас прокурорынхаа хажуугаар ном бичнэ гэдэг бол ном бичнэ, мод тайрна, байшин барина гэдэг чинь одоо эрэгтэй хүний энэ дэлхийд мэндэлсний эрх үүрэг гэж байгаа шүү дээ. Байшингаа барьцсан. Барайг номоо барьцсан, модоо барьцсан. За ямар ном юм бэ? Энэ бид нар бас ер нь прокурорууд ажлынхаа завсар зайгаар бас өөрсдөө хөгжүүлэх чиглэлээр судалгааны ажил хийдэг. Тэрийг эмгэгдэхэд ном гаргадаг. Миний тухайд бол энэ Монгол Улс гэмтрийн цагаан ном 2016-17 гэдэг ийм цуврал ном байгаа. Энэ бол хамтын бүтээл олон судлаачид нийлээд Монгол Улс гэмтрийн шалтгаан нөхцөлийг одоо гаргаж ирэх зорилготой ийм цуврал бүтээл байгаа. Энэ жил одоо жишээ нь 2019 бичигдээд явж байгаа. За тэгээд энэ сайхан номын сангаа хариуцуулаад өөрийнхөө бүтээлээс номын сандаа ингээд хандуулъя. За баярлалаа. Номын цагаан баян дэлгэргээ. За энэ сайхан цуврал бүтээлүүдийн дээж олгоод ингээд номын сандаа хандуулж байна. За баярлалаа. За баярлалаа. За одоо ингээд ерөнхийдөө ажил маань ингээд өндөрлөж байна гэж ойлгож болох уу? Гэхдээ одоо ер нь бол гадуур явах ажил ингээд өнгөрч байна. Өнөөдөр шүүхээр явлаа, 461-ээр явлаа. Одоо яг ингээд ажил дээрээ суугаад хавц сэргээ унших прокурорын хамгийн гол ажил энэ хэрэгээ уншаад
хэргийг хэрхэн шийдвэрлэх талаар одоо дотоод ихтгэл төрхийн тулд авц зэргийг одоо нэг мөрчлөн унших цав одоо л гарч ирнэ. Тэгээд одоо ингээд оройн цагаар суугаад авц зэрэг уншаад тэгэл харна да. За тэгвэл миний ажил ерөнхийдөө дууссан. Одоо надад хийх ажил байгаа. Миний ажил бол дууссан. Одоо яг зөвхөн ганцаараа хэрэгээ уншаад одоо ингээд өдрийн цагт бол бужигнаад нэг ажил хийж амжихгүй гадуур дотор яваад одоо бол яг хэрэгээ уншаад суух 50 жилүүттэй цаг эхэлж байна. За. За тэгвэл би тань цаадуулаад яах вэ? За ингээд хамтарч ажиллаж байгаа ажилласанд маш их баярлалаа танд бас. Ажлын өндөр амжилт хүсье. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. За баярлалаа. За өнөөдөр ажил маань ерөнхийдөө ингээд дуусч. Чи одоо хүмүүс нь яг одоо л ажил нь эхэлж ийн гэж ярьж байна. Ажиллаж идэх юм байна да. За үзэгчтэй өнөөдөр миний хийсэн ажил ингээд өнөөдрийн ажил маань ингээд өндөрлөж байна. Өглөө 8 цагаас одоо 10 болох гэж байна. 8 цагаас 10 цаг хүртэл ажиллалаа. Гэтэ ерөөсөө огт ядарсангүй. Яагаад ядарсангүй гэхээр цаг бол маш хурдан өнгөрдөг юм байна. Нэг мэдсэн чинь л одоо ингээд харахгүй болсон. Ажил маань ингээд дууссан. Гэтэ миний ажил дууссан ч гэсэн одоо энэ гэрлүүдийг та бүхэн харж байгаа бах. Прокурорууд маань ингээд үлдэж байна. Одоо би түрүү хэлсэн шүү дээ. Баян зүрх дүүргийн хувьд их онцлогтой юм байна. Хүн амын хувьд их одоо олон хүн амтай, газар нутгийн хувьд их том газар нутгийг хамарсан. Тийм учраас бас гэмт хэргийн гаралтууд маш өндөр байдаг. Бус дүүргүүдийг бодоход зүгээр жишээн дээр ингээд ярихад энэ хагас жилийн байдлаар 13,000 гаруй эрүүгийн хэрэг үүсээд тэгээд тэрнээсээ 1000 гаруй хэргийг шүүхийн шийдвэрт одоо шүүх рүү шилжүүлсэн байна. Тэр нь бусад нийслэл дүүргийн прокуроруудын газартай ингээ харьцуулахад бараг 400 гаруй хэрэгээр илүү байх жишээтэй. За энэ ажлын ачааллыг бас яаж даагаад ийн гэд бодсон чинь энд ерөөсө 25-аас 39 насны залуучууд ажиллаж байна. Хэвээ жинхэнэ хийж бүтээ гэсэн галтай зөгтөө нүдэндээ галтай нүүрэндээ зөгтөө залуучуудаар дүүр энэ прокурорын газарт өнөөдөр би ажилласантаа тун их таатай байна. Бас маш их зүйлийг мэдэж авлаа. За тэгээд энэ прокурорудаа бас нэг л зүйлийг захимаар байна. Та бүхэн минь эрүүл их аз жаргалаар дүүрэн одоо энэ хорвоог туулаарай. Хамгийн гол нь эрүүл инг шүү та бүхэн. Ингэж их ажилласнараа битгий ядраарай, битгий зүдрээрэй гэж бас та бүхэндээ хэлмээр байна. Мөн нөгөө түгээр та нар маань энэ нийгмийг эмчилж байгаа эмчнэр юм шүү. Та наргүйгээр бид нар бас хэцүүд ий шүү. Тэгээд ажлын амжилт хүсье гэдгийг бас та бүхэндээ уламжлалмаар байна. Ингээд энэ удаагийнхаа дугаараар төгсгий. Дараагийн дугаараараа уулзтаа. Баяртай үзэгчтэй. Баяртай.